Улаанбаатар хот гэдэг чинь өөрөө нэг том сөөх. Сөөх гэдэг чинь иргэдийн нэгдэл. Урд нь байсан хот ийм болцсон байгаад бол мэдээ сэтгэл эмзэгэлж явдаг. Бүгдөө хөршилж амьдраад орчноо сайхан болгоё. За, эхлэх үү? За, эхлэе. 2 жил төлбөрөө төлөөгүй гэж байгаа. Сөөг нь хохирж болохгүй. Шинээр одоо монтаж хийж байна гэсэн. Аль хувилбарыг сонгох вэ? Гал гарлаа! Хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд юм тоглох тоглоом байна уу? Би сөөгийг одоо өгч би аваач дээ. Ав. Одоо яг яамаар вэ? Манай сөөгийг! Манай сөөхийг авраач. Зорилтот нэвтрүүлгийг 9 дугаар сарын 6-наас бэм гараг бүрийн 20 цаг 30 минутаас боловсрол телевизээр хүлээн авч үзээрэй.